мөнгөлөг шагшуурах хэмээхийн сайхан өвлийн наадам жил болгон уламжлал болгон зохион байгуулагдаж байгаад бол маш баяртай байна. За энэ жилийн хувьд бол улсын хурлдах боловсрол соёл шинжлэх ухаан спортын байнгын хорооны даргын хуваар энэ сайхан наадамд оролцож байна. За маш их бахархж байгаа зүйл гэвэл Увс ховд завхан гой болтой баян үлгийн аймагаас ирсэн маш олон сайхан одоо өв соёлыг харуулсан спортын үндэсний спортыг хөгжүүлсэн ийм сайхан мэдчилгээнүүдийг одоо хүлээн авч бахархаж байна. Хил соёл үндэсний өв соёлоо тээгч, өргөлжлүүлэн дэлгэрүүлэгч байлгахыг уриалсан. За түүнд бас одоо оюуны хөрөнгө оруулалт хийсэн ялангуяа өсвөр үеийн одоо хүүхдүүд залуучуудыгаа бид нар ийм сайхан өв соёлтой, ийм сайхан ялгарлалтай орон нутаг юм аа, нутаг улс юм аа гэдгийг ингэж соёон гэгэрлийн ажил явж байгаа маа. Ингээд энэ мөнгөлөг шагшуурга гэж одоо олон хүний хүч хөдлөмөр орсон олон аймгийнхны зорин ирдэг за мөн гадаа дотоодын жуулчдыг хамруулан хийж байгаа энэ одоо арга хэмжээ жил болгон үргэлжлээсэ бусад аймаг орон нутгууд санаа авч энэ сайхан өв соёлоо залуу үедээ үлдээх бусад улс оронд энэ соёлын зөөлөн хүчний бодлого гэж ярьдаг энэ одоо сайхан соёлороо нөлөөлөсэй гэж үнэхээр хүсэж байна. Энэ өв соёлоо түгээн дэлгэрүүлэх олон угсаатан ястнуудны баруун аймагт байгаа тэр болгон хүн мэддгүү тэр нууцлаг мөртлөө үн цэнтэй өв соёлыг түгээн дэлгэрүүлэхэд дэмжин ажиллах болно гэдгээ хэлий. Олон угсаатны өлгийн нутаг оршин амьдарч байгаа энэ баруун таван аймагт амьдарч байгаа нийт монголчууд та за Монголын нийт ард иргэдтэй удахгүй болох бас сар шинийн баярын мэндийг дэвшүүлье. Тэгээд Монгол улс маань төвшин амглан айл гэр бүл болгон амар амглан хүүхэд болгон аз жаргалтай баяр хөөртэй байхын ёроол өргөж байна.